Коронавирусын халдвараас өрчин сэргийл ажилд улсын хэмжээнд 6000 гаруй алба ажиллаж байна. Дэлхийн нийтийг түгшээж олон зуун хүний амь насыг авчирсан коронавирус буюу COVID-19 халдвараас хүн ардаа хамгаалах өрчин сэргийл хүйсэд тэргүй игнэнд ажиллаж байгаа эмч цагдаа онцгой байдал ингээд олон мянган алба зориулж Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олон цалингаасаа 20 сая төгрөг хэмдвэллээ. Чек дээдлэгч Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өнгөрсөн сар гарын хугацаанд коронавирусын эрсдлээс өрдөчлөн сэргийлэх чиглэлд Монголын үндэсний олон нийтийн радиогийн эфир, Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-р суваг, Монголын мэдээ суваг, MNB Sport, MNB World суваг болон MNB CGMN сайтаараа дамжуулан нийт 9617 минут буюу 160 цагийн контент мэдээ мэдээллийг бэлтгэж олон нийтэд хүргээд байна. Үзэгчдэд вирусын халдвараас сэргийлэх чиглэлсэн мэдээ мэдээллийг бүх талын их сурвалжийн байр суртаар цаг тухай бүртнээ шууд дамжуулж, мөн иргэдэд халдвараас сэргийлэх ойлголт өгөх зорилготой сурвалжлага шторкийг өдөр бүр шуурхай олон давтамжтай нэвтрүүлсээр байгаа юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчд зөвхөн уран бүтээлээр зогсохгүй нэгдэж цалингаасаа 20 сая төгрөгийн хандвийг улсын онцгой комисс хүлээлгэн өглөө. Монголын үндэсний олон нийтийн хараад үлээс бол маш ойрхон хандж ажиллаж байгаа. Сая одоо хөдөө явах гэсэн тэр нүүгийн дараа бидэд явах гэсэн бас явсан. Энэ коронавирусын халдварыг урьдчилан сэргийлэх ажил маань одоо орон нутгатаа ямар байна вэ гэдгийг газар дээрний тэр өөрсдөө нүдээр үзсэн. Ер нь дээрээ ингэ яриад байдаг орон нутгатаа энэ юм хэрэг зэрэг одоо бэлэн байгаа гэдгийг хэлсэн. Маш их сэтгэл ханамжтай орж ирсэн. Тиймээс бас засгийн газар монголчуудын хийж байгаа энэ ажлыг бол бүрэн дүүрэн дэмжинэ гэдэг тэрийг одоо тав дахь өдөр хэлчихэд ярьсан. За олон нийтийн арай дэлгэц хэвлэл мэдээллийн үүрэг маш их одоо энд. Инхээр та нар байгаа учраас энэ сэрэмжлүүлэг нар төмлөг хандсан энэ гол мэдээлэл сэрэмжлүүлэг энэ юмнуудыг л хүргэж чадж байгаа. Цаашдаа ч одоо улам ойрхон хамтарч ажиллах одоо шаардлагатай байгаа. Тэгжээж бид нар одоо их тодорхой үр дүнд хүрнэ гэж бодож байгаа. За ард иргэдийн донд яг сүүлийн үед ямар байна гэдэггүй нэг янз янзын мэдээллүүд бол яваад байсан. Сүүлийн үед тийшээ анхаарч чадсангүй. А мэдээллийн нэг л урт талтай байв гэж. Албаны мэдээллийг бол эрүүл мэндийн яам өдөрт 2 удаа хийж байгаа. Өглөө 11 цагт байгаа, орой 17 цаг байна уу тэр орчин тусныг байгаа. За тэгээ энэгээрэл явж. Түүнээс төч одоо тэгээ ороод ирсэн гэдэг нуугаад байна тэр гэдэг юм бол ганц нэг явж байсан. А тэгээ одоо бол хүмүүс ерөнхийдөө бол ойлгоод эхэлсэн биш үү. За гол мэдээлэл бол тэр албаны мэдээлэл эрүүл мэндийн яамнаас явна. Энэ дээр одоо бас би хараад байгаа танаа телевиз ингээс ажиллаж байгаа бас одоо талархал илэрхийлээ та бүхэнд. Одоо тэгээд л өдөө хүртэл явж ирсэн ажлын маань үр дүн одоо ингээд нэг сайхан дууссаа гэж одоо бодож байна. Энэ бол одоо монголчуудын төлөө, монголчуудаа хамгаалахын төлөө болзошгүй аяллаас өрчин сэргийлэхийн төлөө одоо хийж байгаа тэмцэл юм учраас энэ бол хамтын тэмцэл. Цаашдаа ингэж ажиллахаас уур зам байна. Зөвхөн засгийн газар улсын онцгой комисс ажиллаа тэгээд үр дүндээ хүрчнэ гэж тийм болов байхгүй. Ингээд зүтгэж л байна. Хичээж байна. Ингээд хамт олондоо бас бидний энэ үгийг дамжуулж өгөөрэй. Үнэхээр одоо баярлж байна.